За сайн бацгаана уу? Fate Tarot байна. За та нартайгаа нэлийн олон хоног уулзсангүй. Тэгээд 7 сарын мэргээ бас нэлийн хойно орууллаа. Тэгээд юу ч гэсэн өнөөдөр 7 сарын мэргээ хийх гээд байж байна. Тэгээд хэдүүлээ уншлагатаа орцгоё. За тэгээд өмнөшгөө сонголтын картуудаа хэдүүлээ гаргаж ирнэ. За 7 сард манай үзэгч тийм үү? 7 сар ямар байх вэ? Сонголтын картуудыг харуулж өгч туслаач. За, нэлийн төстэй чулуунууд гарч ирсэн байна. За, хэдүүлээ шийдвэрч тийм үү? Голлолоод За сонголтын картуудаа харж агаад хамгийн таалагдж байгаа картаа сонгоод тэгээд уншлагаа хүлээн авч үзээрэй. За эхний группийн маань карт ийм гэлэлцсэн хар өнгөтэй тэгтээ нэг тийм улбар шар туяатай тий ийм чулуу байна. Гадна бүрхүүлнэ. За хоёрдугаар группийнхний маань карт ийм алга өнгийн чулуу байна. Улбар шар цагаан хар өнгө холилдсон. За харин 3 дугаар группийн маань карт ийм улбар шар чулуу байна. За тэгээ та нарын маань картыг харсан чинь бүгдээр ийм улбар шар туяатай ийм чулуунууд байна. Тэгээ 7 сар маш нартай ийм гоё эерэг тэ ийм гоё нартай сар эерэг сар байх юм шиг байна гэж бодлоо. За тэгээд хэдүүлээ 1-р группийнхнийхаа уншлагт орцгоё. Хоёроо түрээ тавиад. За 1-р группийн маань 7 сар ямар байх вэ? Ямар сар болохоор байна вэ? Нэгдүгээр группийн маань 7 сар ямар байгаад вэ? Тэр группийг сонгосон хүмүүс юм аа. 7 сар. Зориулсан чулуун мессеж. Юу байх вэ? За бүгдээрээ За бүгдээрээ 1-р группийнхнийхаа урьдчилгад орё. Oracle картуудаа гаргалаа одоо. Tarot картны хэсэгт орцгоё. За 1-р группийнхний маань 7 сар за ерөнхийдөө ямар хөө сарч болж өнгөрөхийг харцгаая. 1-р группийг сонгосон хүмүүс юм аа. Энэ 7 сар ихний 7 сар ерөнхийдөө ямар сар болох нь вэ?
За ажил карьерийн үед ямар байх вэ? Ажил карьерийн үед байх маань ажил карьер. Мөн санхүү ямар байх нь? Санхүү. За. Хайр дурлал ямар байх вэ? Түрк байх юм байна. Хайр дурлал. Харилцаа ямар байх вэ? За ерөнхийдөө картууд маань гарч ирсэн байна. За хэдүүл ямар харагдаж байгааг хараад. Энэ маань багтахгүй байгаа юм шүү дээ. За бүгдээ уншлахтаа оръё. За нэгдүгээр группийн маань энэ чулууг сонгосон. За энэ ямар нэртэй чулуу вэ гэсэн чинь Astrophyllite гэсэн юм нэртэй чулуу байна. За энэ чулуун дээр болохоор unlock your highest potential гэдэг чинь. За тэгэхээр энэ группийг нэгдүгээр группийг сонгосон хүмүүс маань энэ 7 сард өөрийнхөө одоо хамгийн дээд потенциалыг бол өөрөөсөө гаргаж чадах хамгийн дээд потенциалыг бол ингээд эвдэх юм хүмүүс юм шиг байна. Одоо урд өмнөх байсан одоо гаргаж ирсэн амжилтуудаа эвдэх ч юм уу те эсвэл өөрийнхөө авяас чадварыг шинээр нийлүүлэх дараагийн түвшинд авчрах ч юм уу. Ийм амжилт ололттой байх ийм сар байх нэ. За тэгээд энэ дээр болохоор энэ болохоор хинд хэрэгтэй юм бэ гэдгсэн чинь when it's time to step outside of yourself like way outside. Call on the energy of Astrophyllite to electrify you with superhero purpose so you can take flight гэдэг заахгүй. Тэгэхээр энэ нэг ерөөсөө энэ гадаад гадагшаа гарах одоо юу гэдэг шууд гадаад явах гэж магадгүй тэгээ шууд ингэж хэлж байгаа болохоор ерөөсөө ингэж зарилгынхаа өөдөөс явах гэж байгаа, зорилго тавиад зорилготой хүрэхийг хүсэж байгаа ч юм уу тэр хүмүүс тийм электрон одоо юм хүч өгдөг ийм чулуу юм байна. Тэгээд энэ чулуу бол хүнийг ингэж гоё энергиэр цэнэглэж өгдөг ийм чулуу байна. Тийм болохоор та нар маань одоо энэ 7 сард бол өөрийнхөө амьдралын суперхеро ийм одоо лагийн баатар өөрийнхөө амьдралын эзэн болох ийм одоо 7 сар бол өгч байгаа юм байна. Тэгээд энэ 7 сар бол нэлээд одоо ийм хөл хөдөлгөөнтэй, тийм өрнөлттэй, ийм үйл явдлаар дүүрэн ийм 7 сар маань бол та нарын маань өгч байгаа юм байна. Маш их юм энерги бас гадаа гараад гой нарнаас ирчвч аваад тэгж яваарэ гэж зөвлөе. За тэгээд ерөнхий энергийн картууд дээр болохоор Broken Heart болон Woman Holding a Coin гэсэн карт гарч ирсэн. За тэгэхээр эрэгтэй ч байна уу, эмэгтэй ч байна уу? Одоо ингээд гендрээ ингээд алгасаад ингээд сонсчоорой. Тийм ерөнхий ингээд энерги бол та нар маань бол энэ сард бол ажил карьер дээр илүү төвлөрөхөөр харагдаж байна. Ерөнхий одоо юуны энергийн чулууны картан дээр ч гэсэндээ тиймэрхүү юм байсан. Тэгэхээр та нар маань өөрсдийнхөө ажил карьерийг маш их дээшлүүлж байгаа. Ажил карьер мөнгө санхүү санхүүдэд нэлээд анхаарч байгаа.
гол фокус бол тэн дээр байх нэ. Тэгээ дээрээс нь та нар маань одоо ингээд хайр сэтгэлийн харилцаанд ч юм уу те эсвэл ингээд таны яг одоо бүхэн байдлаар жоохон ингээд зүрх сэтгэл нь ингээд шархалсан байгаа ийм хүмүүс бас байгаа болов уу гэж харагдаж байна. Тэгээд энэ цаг хугацаанд бол ерөөсөө өөрийнхөө зүрхээ ангаах ч юм уу тэр тал дээр бас ингээд анхаарал зүгээр байхаа. За тэгээд дээрэс нь таны ингээд сарны картуудын монологийн картуудыг ингээд харангууд hold your vision that you are very close to achieving your goals гэдэг. Тэгэхээр энэ группийн манд дунд яг 7 сард ингээд нэг тодорхой одоо зорилго тавьсан. Тэгээ тэрний хаараас сүйцэлж байгаа хүмүүс бол маш их байх шиг байна. Тэгээд цахиус тэнгэрүүд нь юу гэж зөвлөж байгаа юм бол яг одоо ингээд өөрийнхөө харж байгаа тэр одоо харж байгаа зорж байгаа тэр зүйлээ ингээд бариад араас нь ингээд яваад байгаарэ. Амьдралтанд хүрэхэд одоо амьдралт чам дээр ингээд ирэхэд бол маш ойрхон байх шүү. Тийм учраас бити одоо ингээд шантраарэ. Ингээд яваад байгаарэ гэд тэгж. Тэгээ дээрэс нь flexible гэсэн карт гарч ирсэн. За тэгээд үүний хажуугаар ямар нэгэн одоо ажил хөдөлсөж байхад те зарим зүйлс ингээ бүтэхгүй ч юм уу нэг хаалгыг хаадаг ч юм уу те ямар нэгэн саад бэрхшээлүүд бол гарч ирж болтгоо. Тэр тоолонд ингээд урам хугараад ч юм уу те бууж өгөхөөс илүү за одоо тэгвэл арай нэг өөр өнцгөр хийгээд үзээч гэдэг юм уу те өөр ямар арга зам байна ч гэдэг юм уу юмд аягүй тийм уян хатан хандараа юм ингээл дуустлаа те болохгүй гэсэн бол ингээл тэр зам л болохгүй гэсэн болохоос өөр одоо бусад зам бол ингээд нээлттэй байгаа гэдэг ингээд санаарай гэсэн таныг аягүй тийм зоригжуулсан мотивацжуулсан тийм өмнүүдийг аягүй их дамжуулж байна. Тэгээ дээрэс нь 7 сард аягүй гоё юм юу ягаарэ юу байгальд их гоё гараарэ байгаль ихээсээ гоё юм энерги ирчвчээ аваарэ гэсэн мессежүүд бас гарч ирсэн байна. За тэгээд хэдүүл одоо tarot картныхаа хэсэг рүү орцгоё. За та хэдийн маань 1-р группийн маань 7 сар ямар хөө байх вэ гэдгсэн чинь Hierophant, Six of Pentacles тэгээд дээрээс Eight of Swords үзрүүд гарч ирсэн байна. За тэгэхээр энэ 7 сар та нар маань Eight of Swords үзэр маань бол айцыг илэрхийлж байгаа байхгүй. Айц тэгээд ямар нэг юм ингээд баригдах, өөртөө итгэлгүй байдал би ч одоо ингээд чадахгүй дээ, би болохгүй дээ ч гэдэг юм уу те. Өөрийнхөө талаар 90 тойрныхаа талаар ингээд сөрөг зүйлс ярих те. Сөрөг сэтгэл зүг ингээд илэрхийлээд байдаг. Тэнгүүд та нар маань яалтчгүй энэ 7 сард тэр болгоныгоо ингээд тэмцэж гарч чадах нэ. Өөрийнхөө айцтай нүр тулж чадах нэ. Тэгснээрээ хүн өөрийнхөө айцтай нүр тулжиж өөрийнхөө одоо потенциал, авьяас чадрыг ингээд илрүүлж гаргаж ирж чаддаг те. Яг тэрэн шиг та нар маань л энэ 7 сард өөрийнхөө найзтай нүр тулж өөрийгөө шин төвшөнд ингэж аавчж байгаа юм байдал харагдаж байна. Тэгээд дээрэс нь Six of Pentacles үзэр нь болохоор бусдаас тусламж авах, санхүү мөнгөний тусламж авах, эсвэл бусдад бас ингэ санхүү мөнгөөр туслах ч юм уу, эсвэл ингээд мөнгөний урсгал нэлээд ийм сайн байх ч юм уу те. Тэр байдлыг ингэ илэрхийлж байдаг. Тэгээд энэ ингээд агуу олон юм жинлүүрийн картууд байгаа. Жинлүүр юм шиг юм одоо тэмдэгд байгаа байхгүй. Тэгэхээр би нэг үг харж байгаа юм бол ерөнхийн ингээд харилцаанууд маш юм гоё юм тэнцвэртэй өгөө аваатай те ийм байх болно гэж юу бол харуулж байна. За тэгээд дээрэс нь Hierophant карт гарч ирсэн. За Hierophant карт бол ерөөсөө энэ 7 сард бол та ерөөсөө хийх ёстой зүйлээ ингээл яг та хийгээл те. Энэ 7 сард таныг маш их ингээд сургасан, яг маш их зүйлээ ингээд ойлгож ухаарсан ийм сар байх болов уу гэж харж байна. Тэгээ ерөнхийдөө им одоо танаас насаар ахмад эрэгтэй хүн ч юм уу те энэ эсвэл менторч байт юм уу эсвэл одоо дээд албан тушаалын хүн ч юм уу захиралчин ч юм уу те таны амьдралд аав нь ч байж болно те эсвэл өвөө нь ч байж болно. Тиймэрхүү эрэгтэй талын тиймэрхүү одоо хүмүүсээс та маань маш их одоо ингээд суралцах нэ. Тэгээд энэ 7 сар бол ерөөсөө өөрийнхөө юунд те айцтай нүр тулаад тэгээд дээрэс нь бусдаас айгүй их тусламж ирж байгаа. Бусад хүмүүс айгүй таныг одоо ингэж дэмжиж байгаа. Ийм нэрийг бол айгүй харагдаж байна. Тэгээд ажил карьер дээр ямар хөө байх байна вэ гэдгсэн чинь Three of Swords, Queen of Pentacles болон Emperor картууд гарч ирсэн байна. За тэгэхээр энэ юу гэж байгаа юм бэ гэхээр энэ нөгөө Broken Heart гэсэн карт Oracle карт нэр гарч ирсэн. Тэгэхээр энэ зарим хүмүүсийн маань хувьд болохоор хайр сэтгэл дээр байж болно. Зарим хүмүүсийн маань хувьд болохоор ажил карьер дээр нь жоохон юм урам хугалсан те сэтгэлийг нь гонцойлсон, сэтгэлийн шархлуулсан үйл явдлууд болох гэж байгаа ч юм уу те. Тэр байдлыг илэрхийлж байдаг. Одоо юу гэдэг юм энд ингээд flexible гэсэн карт гарч ирсэн шүү дээ те. Юун дээр
Oracle дээр тэгэнгүүт одоо яг нөгөө түрүүнд хэлсэнчлэн нэг хаалга ингээд хаагдлаа те хаагдсан байж болно. Гэхдээ тэр ингээд бусад бүх хаалга ингээд хаагдсан гэсэн үг биш гэдэг шиг те. Тэнгүүд яг ингээд нэг зүйл дээр ингээд бүтлгүүцэх ч юм уу те болъё гэж бодож байсан зүйл ингээд болохгүй байх ч юм уу. Тиймэрхүү зүйл бол ажил карьер дээр тохиолдож магадгүй байх нэ. За тэгэнгүүт та маань нөгөө Emperor card Queen of Pentacles үзэр хажууд нь гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр та маань ерөөсөө нөгөө нэг энэ одоо бүтлгүүтэл ч юм уу те энэ зүйлээсээ айгүй сайхан ингээд суралцаад өөрийнхөө энэ Emperor бол бүр ингээд хүний эзэн хааны үзэр байхгүй. Хүний ингээд хамгийн байж болох хамгийн одоо ийм чадварлаг хүн гэх юм уу. Одоо маш өөртөө ихтэй, бусдыг удирдах манлайлах чадвартай. Тэгээ дээрэс нь энэ та нар маань бол тушаалах яа гэж бодож ирсэн бол тушаалах яах ч юм уу. Тэгсэл бизнес одоо ихэрхэлдэг хүмүүс бол бизнес нь хөлөө алах, бизнесээ ер нь яаж авч явах ерөнхийдөө ингэж ойлгодог болох ч гэдэм үү. Иймэрхүү байдлыг бол ингэ илэрхийлж байна. Тэгээ дээрэс нь Queen of Pentacles өдөр нь болохоор нөгөө нэг яг энэ одоо woman holding a coin гэсэн өдөртэй ингээд ойлдож гарч ирж байгаа байхгүй юу. Ерөөсөө энэ 7 сард бол маш их одоо юм мөнгөний урсгал ингээд сайтай байх те. Мөнгө төгрөг маш их хэмжээгээр олох, маш им одоо өрөө өөчтэй байх те. Мөнгөлөг ийм сар байх нэ. За тэгээ та нар маань бол ажил карьер дээр бол гарсан асуудлуудаа бүгднийг ингээд шийдээд тэгээ зорьсон зорилгодоо бол ингээд хүрж байгаа юм байдалтай бол харагдаж байна. За тэгээд мөнгө санхүүгийн хувьд ямар хөө байх вэ гэдгсэн чинь Ace of Wands, Four of Wands тэгээд дээрээс нь Strength card гарч ирсэн. За тэгэхээр энэ нь бол юу гэж яах гэх юм бол мөнгө санхүү дээр бол та нар маань одоо юм доктортой тэгээд дээрээс нь санхүүгийн одоо шинэ их өсвөр олох ч юм уу те одоо тиймэрхүү зүйл байх юм бол тэрийг ингээд цааш нь ингээд хөгжүүлж ингээд яваарэ. Энэ бол ингээд зөвхөн ингээд санаа төрж магадгүй за ингэдэг ч юм уу тэгдэг ч юм уу гэсэн те эсвэл одоо юу гэдэг мөнгө санхүүтэй холбоотой тиймэрхүү санаа оноонууд байх юм бол тэрийг ингээ хэрэгжүүлэхийг бас ингээ зөвлөж шүү. За 7 дугаар сард. За тэгээд дээрэс нь энэ одоо мөнгө санхүүтэй холбоотой энэ одоо хийж байгаа зүйлс чинь ч юм уу те энэ 401 үзэр нь бас ингээ хөгжил дэвшлиг ингээ илэрхийлж байгаа байхгүй. Тийм учраас та нар маань энэ 7 сард бол одоо өмнө нь байсан санхүүгийн нөхцөл байдлаа бол нэлээд нэг шатаар ахиулах ч юм уу те тийм байдал бол ингээд харагдаж байна. Тэгээд дээрээс нь Strength card гарч ирэхээр та нар маань санхүү мөнгөний хувьд бол ерөөсөө маш юм амжилттай байх те өөртөө итгэлтэй байх санхуудаа бусдад маш юм өгөөмөр хандах ч юм уу те энэ ингээ арслангийн карт те арслангийн зурагтай байгаа болохоор тиймэрхүү байдал харагдаж байна. Олгох хоёроор бас өөрөө бас ингээд зөвхөн өөртөө зарцуулаад байхгүй те эргэн тойрныхондоо ингээд гоё өгөөмөр хандж байгаа ийм байдал бас ингээ харагдаж байна. За тэгээд хамгийн сүүлд нь хайр сэтгэлийн онцлог те хайр сэтгэл ямар хөө байх вэ гэдгсэн чинь Knight of Swords, Seven of Pentacles болон Temperance картууд гарч ирсэн. За тэгэхээр энэ донд хосоосоо салсан байгаа ч юм уу те тиймэрхүү хүмүүс бас их байгаа юм болов уу гэж харагдсан. Ягаад гэвэл Separation гэсэн карт гарч ирсэн. За хэрвээ тийм биш бол одоо ингээд за бас тийм биш хүмүүс байж болно шүү дээ. Тийм биш хүмүүсийн хувьд бол энэ харилцаагаа дахин нэг одоо сэргээх тиймэрхүү үйл явдлууд болох нь одоо аялал зовоолол үйлрэл болж байгаа тийм яг энэ юм бусад юм үргэлжлэн буй орчноос тасраад тийм зөвхөн ингээд хайртай хүнтэйгээ цагийг их өнгөрүүлээд тэгээд энэ харилцаа холбоогоо илүү сайжруулж байгаа ийм байдал харагдаж байна. Тэгээд энэ салсан байгаа хүмүүс маань бас ингээд буцаж нийлж байгаа ийм байдал бас байж болно. Эсвэл ингээд одоохондоо ингээд энэ 7 сард илүү одоо юу гэдэг хайр дурлал гэхээс илүү ажил карьераа хөөгч юм уу тийм байдал харагдаж байна. За тэгээд tarot card нэр болохоор Temperance гэсэн карт гарч ирсэн байхгүй. Тэгээд дээрэс нь Seven of Pentacles гэх тэгэхээр за зарим хүмүүсийн маань хувьд энд яг ингээд хоёр групп байх ч юм байна л да. Яг бол Seven of Pentacles үзэр нь өөрөө төвчээр хүлээцтэй байдал төвчээрийг ингээд илэрхийлж байдаг. Тэгээд энэ дээр ч гэсэн ингээд ганцаараа ингээд байгаа байхгүй. Тэгээд тэгэнгүүт та нарын маань яг 50-50% та юм шиг байна гэж би бол харлаа. Зарим нь бол ингээд салцсан тий. Тэгээ нөгөө хүний нэг хэсэг хүн хүлээх шаардлагатай болсон ч юм уу тий. 7 сарыг бол ганцаараа өнгөрүүлж байгаа юм байдалтай бол харагдаж байна. За тэгээд тэр хүмүүст бол өөрийг нь гэсэн юм одоо санал ч юм уу тий. Болцоонд үрдэг ч юм уу тийм өөрийг нь гэсэн юм сэтгэлтэй ийм одоо хүн бол гарч ирэх нэ. Тэгээ энэ хүн бол нэлээд одоо ийм тавшуур тий юмд айгуу тийм
одоо хурдан ингээ ханддаг ч юм уу те айгуу тийм яруу ч юм уу те тийм хүмүүс байдаг шүү дээ те. Тийм хүн юм шиг байна. За тэгээд хостой ч юм уу те эсвэл одоо зарим хүмүүсийн маань хувьд одоо төр зүр салсан байгаа хүмүүсийн маань хувьд ч юм уу зарим нэг хүмүүс маань бол ингэж хостойгоо буцаж нийлж байгаа юм байдлаар харагдаж байна. Temperance card нь өөрөө өмнө нь одоо ингээ маргалцсан байсан хүнтэйгээ буцаж нийлэх буцаа дундаа уулзах те хоёр хүн биенийгээ ингээд эвлэрэх те буцаж төвлөрж байгаа энэ байдлыг бол ингээ илэрхийлж чадгаа. Тэгэхээр бол энэ 7 сард бол нэгдүгээр группийн маань хүмүүсийн дунд зарим хүмүүс маань бол ингээ ганцаараа одоо ингээд те энэ 7 сарыг бол ажил карьердаа илүү ингэж анхаарч ингэж хүнд өнгөрүүлэх нь зарим хүмүүсийн маань хувьд болохоор салсан байсан хүмүүсийн маань хувьд буцаж ингэж нийлж байгаа тий эвлэрж байгаа юм байдал ингэж харагдаж байна. За тэгээд энэ группийн хүмүүсийн маань дунд бол хайр тий хайр дурлал гэдэг хасаа илүү одоо ажил карьер мөн санхүү дээр илүү өрнөлттэй энэ сар байх нэ. Тийм хайр дурлал бол харьцангуй тайван байх ийм сар юм шиг байна. За тэгээд хэдүүлээ хідэн телефт. За тэгээд ерөнхийдөө тийм тэгээд дээрэс нэг астро шот хайж үзсэн. Ойрт астро шот хайдаг. Trust. Яа нэгдүгээр группийн маань группийн маань 7 сар группт ямар үйл явдал тохиолдох вэ? Дөрөв группийн маань үйл явдлууд 7 сард. За тогс зүзэр гарч ирсэн байна. Бүл сэтгэлийн шарахтай спер. Энэ группийн маань хүмүүсийн дунд ялцч жоох юм дүрх шатлал шахалуулах тэгээ үйл явдлууд болох годлах шиг энэ нэр энэ дэр ингээд юугаа ятсан энэ дэр бас ингээд зүрхээ ингээд ятсан. Тэгэхээр бол яг нэг иймэрхүү юмуд бол ингээд болох нэ. Тэгэд энэ тэгтэл та нар маань энэ бол тэгтээ ажил карьертай холбоотой зүйлах шиг гэсэн. Тэгээд энийг л та нар маань даван туулж байгаа юм байдлал ингээд харагдчихсан. Тийм болохоор их санаадахгүй болох байхаа. За тэгээд энэ 7 сард нэг найзаасаа ингээд зөвлөгөө авах нь тийм энэ ингээд эртний найз байж магадгүй энэ нэг ойр юм түрүүндээс тэгээдсэн шүү дээ. Хүмүүсээ сайгүй их тусалцсан авах нь эдэргээ тэгээдсэн. Тэгэхээр бол энэ 7 сар бол та маань одоо таны гэсэн сэтгэлтэй хүмүүсээс бол маш юм гомтой зөвлөгөө авах нэ. За тэгээд одоо өмнө чинь ямар ч сад бэрхшээл тулгарсан байсан. Тэрэнд ингээ бити бууж өгөөрэй. Түүнээс нэг Oracle дээр бити бууж өгөөрэй гэсэн мессежүүд аягүй яваад байсан тий. Тэнгүүд бас яг тэгж дахиж тавтаж гарч ирж байна. Тэгээд ямар ч зүйл ингээд урд чинь ингээ сад бэрхшээл гарсан тий. Тэрийг өөрөө за юм байх байсан байлгүй бивэл одоо өөр арга чарга болно гэсэн тий. Тим сэтгэл зүгээр хандаад тэгээд өөрийнхөө хүч чадлыг ингээд харуулаарай гэдгсэн байна. За тэгээд энэ группийн маань хүмүүсийн дунд шинэ ажил карьер эхлүүлэх ч юм уу те эсвэл шинэ ажилд орох ч юм уу шинэ одоо нэг орлогын их усүр дээр бас нэг шинэ санаа манааны картууд гарч ирсэн те. Тэгэхээр шинэ ажилд орох хүмүүс бас нэлээдгүй байх шиг байна. Эсвэл шинэ одоо ажил карьер дээр шинэ одоо төсөл мөсөл эхлүүлдэг ч юм уу те. За тэгээд дээрэс нь романсын карт гарч ирсэн. За тэгэхээр celebration party. За тэгэнгүүт 7 сар одоо хурим найр маяр ч юм уу эсвэл одоо наадам мадам ч юм уу энэ наадам мадам энэ төр тэмдэглээд аюу гоё юм одоо баярстал энэ төр тэмдэглээд явах нь эсвэл ингээ найз өгтөө гарч ордог ч юм уу эсвэл хүмүүсийн хурим одоо төрсө өдөр өдөрт явдаг ч юм уу те. Тэгээд ийм таник гэсэн ийм сэтгэлтэй хүн бол энэ 7 сард бол байх нь байна. Тэгээд тэр хүнтэйг ингээ романс үүсгээд явах ч боломжтой юм хүн гарч ирэх нэ. За тэгээд дээрэс нь тоос гэсэн карт гарч ирсэн. Тэгэхээр энэ дээр болохоор beware of great pride гэдэг захгүй. Тэгэхээр энэ 7 сард та өөрөө ингээд тогсчод ингээд маш гоё ингээд гялцах юм байна л да. Тийм маш юм үзэсгэлэнтэй юм те маш юм царайлаг харизмтай юм байх болно. Гэхдээ бас хитрхи ингээд бардам ч юм уу те тийм байх бас ингээд хэрэггүй шүү гэсэн ийм карт гарч ирсэн байна. Яа тэгээд нэг юм хөө те. Тэгээд энэ дэр нэг зөвлөгөөний self-care oracle гарсан ч юм болохоор connect with your womb болон look to the stars гэсэн карт гарч ирсэн. За тэгэхээр нэгдүгээр группийн маань дунд энэ 7 сард
ийм одоо од гарыг хэрэгсэн нөгөө нэг юмнууд гэдэг ч тий. Одоо шинэ сар тэр одоо юм дээр гарна ч гэдэг юм уу, материал ордонд гарна ч гэдэг юм уу, тэргэл сар материал ордонд гарна ч гэдэг юм. Энэ 7 сарын 20-нд тэргэл сар материал ордонд гарах ч үлээ нэг тиймэрхүү үйл явдал болохоор энэ 7 сард нэлээд одоо гарыг хэрэгсэн шилжиж хөдөлгөөн ихтэй байгаа юм шиг үлээ. Энэ бас ингээд тань нэлээд нөлөөлөх юм шиг байна. Тэгээ энийг бас ингээд хараад те сонирхдаг астролог сонирхдаг бол бас ингээд хараад үзээрэй гэж зөвлөж байна. За тэгээ дээрэс нь эмэгтэйчүүдийн манд дунд болохоор ийм одоо эмэгтэйчүүдийн эмнэлэгт үзүүлэх ч юм уу те эсвэл одоо эмэгтэйлэг тиймэрхүү юмнууд хийдэг ч юм уу өөрийнхөө одоо ингээд савтай холбогдорой гэдэг заахгүй. Тийм болохоор өөрийгөө сайхан ингээд гоё амраах ч юм уу тиймэрхүү үйлдэлүүд ингээд хийгээрэй гэж байгаа юм болов гэж бодлоо. За тэгээд ерөнхийдөө 1-р группийнхны маань уншлага дуусж байна. За тэгээд хэдүүлээ астро шоу хаяад тэгээд ерөнхийдөө уншлагаа дуусгая. За 1-р группийн маань 7 сар ямар байх вэ? 1-р группийн маань 7 сар. За нар гарч ирсэн. За тэгэхээр бол ерөөсөө та нар маань бүр маш зорилгын төлөө явж байгаа тий. Айгуу тийм эрхтэйлэг нэрэг дээрээ байгаа. Тэгээд маш юм ирч хүчтэй, энергитэй гэж ерөөсөө уншлах гэсэн шүү дээ. Ерөөс тийм байх нэ. Маш одоо өөрийнхөө зорилго мөрөдөл рүү ингээд явж байгаа. За тэгээд дээрэс нь юуны орд гарч ирсэн бэ? Чи юу лээ? Мэлхийний орд. Түрүүнс нөгөө celebration өдрөө гэдсэн шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө мэлхийний ордныхан байгаа бол өөр өөртөөхөө бас нөгөө төрс өдрийг тэмдэглэж байгаа. Тэмдэглэхэнтэй. За тэгээд дээрэс нь энэ 3 дугаар групп байсан уу? Тийм 3 дугаар групп гарч ирсэн. За тэгэхээр за энэ 7 сард бол та нар маань хүн хоорондын харилцаа, бус хүмүүстэй харилцаа, найз нөхдөдтэй тиймэрхүү одоо амьдралын аспект илүү танд юу байх нэ, нөлөөлөх нэ 7 сар гэж ойлгоно. За тэгээд хэвлээ дахиад нэг хэдэн. За ихрийн орд. За тэгээд дээрэс нь ихэр охин. За тэгээд дээрэс үгүй охин гэнэ ихэр хань. Тэгээд дээрэс нь бэлхийний ордныхан маань энэ группийг сонгосон байх боломжтой. Эсвэл энэ одоо ордны хүмүүс энэ 7 сард таны амьдралд одоо том одоо юм оролцоотой байх болно гэсэн юм утгаар бас ойлгож болно. За тэгээд ерөнхийдөө уншлага маань дуслаад таалагдсан байх гэж найдаж байна. Хэдүүлээ дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Баяртай. За бүгдээ одоо. За 2 дугаар группийнхан маань уншлагатай тавтамаар л за таныхаа уншлагын картуудыг гаргаж ирнэ. За 2 дугаар группийг сонгосон хүмүүс маань энэ 7 сард ямар байх вэ? 2024 оны 2024 оны 7 сар 2 дугаар группийн маань байх вэ? Яны дараа нь. За 2 дугаар группийг сонгосон хүмүүс юм. 7 сарын өдөр төлөв байх юм.
Ажил карьер нь хөө байгаа бэ? Шийдэх болохоор сураг болох ч байна. Тийм байна. За. Бус санхүү юм байна. Хоёрдугаар групп юм байна. Санхүүгийн байдал. Энэ 7 сард ямар байгаар юм бэ? Санхүүгийн За 2 дугаар группийн маань ажиллахдаа тавьтайбал картууд маань бэлэн боллоо. За та нар маань энэ алаг чулууг сонгосон. За энэ ямар нэртэй чулуу вэ гэсэн Lipidolite гэсэн юм чулуу байна. За энэ чулуу нь болохоор Enter your chill zone гэдэг чинь. За тэгэхээр энэ хүмүүс маань бол жоохон юм амралт аваарэ гэсэн юм гол мессеж юм болов. За тэгэж би бодлоо. Тийм жоохон юм амралттэй энэ одоо ингэж аахгүй infused Lipidolite is a lithium infused mica with rose and lavender hued spa vibes гэдэг аахгүй. Тэгэхээр ерөөсөө юм гоё саундтэй спад орж байгаа юм шиг юм гоё амралтаа аваа тий маш их юм ажилласан ийм хүмүүс байх шиг байна. Тэгэд энэ одоо чулуу нь хинт хэрэгтэй юм бэ гэдгсэн чинь the type A workaholics гэдэг заахгүй. Тэгэхээр маш одоо юм ажил хэрэгчтэй, маш одоо юм шагуу хөдөлмөрлөдөг одоо нэг ажлын хорхотой хүмүүс гэж ярьдаг шүү дээ. Ажил гэл ерөөс тэгээд байдаг. Тиймэр хүмүүс маань энэ 2 дугаар группыг сонгосон юм шиг байна. За тэгээд энэ одоо чулууг болохоор юу яах гэж байгаа юм гоё банд дээр одоо юм хөөстэй банд ингээд гоё хэвтээд өөрийгөө амраах хэрэгтэй байгаа ч юм уу те. Тиймэр хүмүүст маань ингээд зориулсан юм чулуу юм байна. Өөрийгөө одоо дандаа ингээд амжилттай байх хэрэгтэй чи одоо ингээд байнга одоо юм хийх хэрэгтэй те. Заавалчгүй ингээд зорилготой байх хэрэгтэй. Өдрөө болго ингээд хичээх хэрэгтэй гэсэн одоо өөрийгөө айгуу тийм пүшэлтэй буюу ингээд шахдаг хүмүүс байдаг шүү дээ те. Тим хүмүүст маань энэ группт маань байгаа бол те. Тэгж байгаа бол энэ 7 сар та нар маань нэг сайхан гоё ингээ амралтаа аваад те хөдөө гадаа ингээ зугаалгаар яваад өөрийгөө амраагаарай, бие махбод тархи амраагаарай гэсэн энэ мессежийг өгч байна. За тэгээд энд ингэж байгаа байхгүй юу? When freaking out or to prevent that, put the phone on don't disturb гэдэг байгаа. Тэгэхээр ерөөсөө нэг утасныхаа нөө don't disturb гэдэг мод өгдөө шүү дээ тий. Одоо надад битгий саадвал гэсэн тэр одоо моднэр ингээд тавьж байгаад ингээд алга болчихоо тий. Тий. Тэгээд энэ нэлийн одоо юм нэг хүмүүстэй харилцаа холбоо ихтэй ийм хүмүүс байт юм шиг байна. Тэгээд энэ одоо Lipidolite гэсэн энэ чулуугаа 5 минут ингээд гартаа хатгаад тэг өөрийгөө тайвшруулаарэ гэдэг чинь тэгээд ингээд тайвшраад өөрийнхөө одоо энэ одоо булчин шүрмснүүдийг ингээд маш гоё ингэж тайвширж байгааг мэдрээд тэгээд өөрийнхөө одоо амьсгалаа ингээд гоё гүн гүнзгий аваад тэг бүх ингээд
одоо драма тий ямар нэгэн юмыг ингээ бодохгүйгээр ингээ гоё тархин амраагаарай гэсэн ийм гол одоо зөвлөгөө карт бол ирсэн байна. За тэгээд та нарын маань юу болохоор энергийн картууд болохоор The Temple Path болон Strategic гэсэн картууд гарч ирсэн. За тэгэхээр Temple Path маань л ерөөсөө л нэг meditation тий одоо spiritual одоо сүнслэг зүйлүүд гэдэг чтэй тий бясалгал хийх одоо өөрийнхөө дээд битээ холбогдох ч байд юм уу амрах ч байд юм уу тий өөрийнхөө дотоод зүн совин мэдрэмжээ дээшлүүлэх ч байд юм уу тиймэрхүү зүйлсүүдийг илэрхийлж байдаг. Тэгэхээр энэ 7 сард бол ерөөсөө сүм хийд дээр очих ч юм уу тий эсвэл одоо нэг өөрийнхөө уул усан дээр очиж өвөг дээдсээсээ одоо залбирдаг ч юм уу тий тиймэрхүү ийм одоо сүнслэг үйл хийвэл айгүй их зүгээрээ гэдгсэн байна. Тэгээ дээрэс нь та нарын маань хувьд болохоор энэ lunar eclipse буюу ийм юуны хэртэлтийн хонглын ийм одоо карт гарч ирсэн байгаа хгүй. Тэгээ энэ болохоор open the door to a higher dimension гэхээр энэ 7 сард та нар маань өөрийнхөө одоо энэ хоёр ингээд айгуу тийм төстэй юм зургууд байгаа байхгүй юу? Энэ ингээ юм шаттай, энэ ингээ шаттай. Тэнгүүд энэ хоёлаа ингээд ийм портал юм шиг тий. Тэнгүүд портал гэдэг нь юу ч юм бэ гэх юм бол өөрөө биднээс ингээд дээд ингээд одоо өвөг дээдсүүд ч юм уу, хөгшин сүнслүүд ч юм уу, сахиу цэнгэрүүд ч юм уу тий. Тэр хүмүүстэй холбогдох тэр одоо юм хаалга таны өмнө ингээд нэгтгэл юм байна л да. Энэ 7 сард тий та маань энэ юуг яагаад энэ одоо цаг хугацаа ингэж барьж аваад хичээж чадах юм бол тэр байдлаа тэр одоо мэдээллүүдийг ч юм уу авах одоо сахиу цэнгэрүүдээс авах ч юм уу тийм чадвартай болох нэ. Тэгээд энэ цаг үед ингээд цаанаасаа ингээд таныг ингээд амраах ч юм уу тиймэрхүү үйл явдлууд ингээд болж магадгүй. За тэгээд та маань энэ 7 сар бол одоо ингээд тэгээд аягүй их юм төлөвлөсөн ч юм уу аягүй их ингээд төлөвлөх нэ. За одоо ийшээ явна тийшээ явна ч гэдэм үү аягүй одоо амралт зугаалгаа төлөвлөдөг ч юм уу амралтаа төлөвлөдөг ч юм уу ийм аягүй төлөвлөж байгаа юм нэр бас харагдаж байна. За тэгээд энэ 7 сард ерөөсөө хэрэгжүүлэх ёстой зөвлөгөө юу вэ гэдэг юм бол ингээд юмд юм ажиглагчийн байр суурьтай байх хэрэгтэй байна. Энэ 7 сар бол юм одоо үйл хөдлөл ч юм уу ямар нэгэн зүйлийн төлөө явах ч юм уу маш их ажиллах ч юм уу ерөөсөө ингээд хөдөлгөөсөө илүү юу яах хэрэгтэй юм бэ? Одоо ингээд нэг азнаад ерөөсөө эргэн тойрон юу болоод байна би яагаад байна ч юм уу юмд ингээд ажиглагчийн байр суурьнаас ингээд хандах хэрэгтэй. Ийм цаг хугацаа ч юм байна. Тэгээд ингээд chill zone гэдэг л жоохон ингээд амраа гэдэг энэ. За тэгээд дээрэс нь personal issues reaching resolution болон step out your comfort zone гэдэг notion гэсэн карт гарч ирсэн. За тэгэхээр та нарын маань дунд шууд утгаараа ингээд яг ингээд өөрийнхөө хийх ёстой зүйлээ ингээд хийхгүй явж байгаа хүмүүс бас байж магадгүй юм шиг байна. Тийм учраас энэ 7 сард сахиу цэнгэрүүд нь та нартай ингээд холбогдох гээд байна. Тэгээд бид нартай ингээд холбогдооч. Бид нар ингээд чамайг зүг замд ингээд чиглүүлээд яг ингээд чи энэ ошлын ертөнцийн юу хийх гэж зорж төрсөн тэрэнд чинь бид нар ингээд явуулах хэрэгтэй байна. Тийм болохоор чи жоохон над нөгөө юугаа хийдэг өдөр тутмын өөрийгөө завгүй болгоод байгаа энэ юмнасаа жоохон чөлөөлөөд бид нартай ингээ холбогдох гээд ингээ хичээгээд үзээч бид нар ингээ чамд ингээ тохио зангаа ингээ явуулаад байна чи энийг ингээ ажиглаад нэг хараад өгөөч гэдэг чинь тийм тэгээд та нар маань одоо энэ дунд зарим хүмүүсийн манлаа гэж ингээд зөв замдаа буцаж ингээд орох болох нэ. Тэгээд энэ 7 сар бол нэлээд одоо энэ lunar eclipse гэдэг энэ ч өөрөө eclipse чинь аюу тийм карма антертай холбогддог байхгүй. Карма гэхээр ерөнхийдөө хувь тавилан л гэдэг ойлгож байгаа хэрэгтэй. Нэг тийм амар хүн дээр бол хүлээгээд авах хэрэггүй. Норт нөөц ч гэсэнтэй карматай ингээ холбогдчиход байгаа байхгүй. Карма гэдэг нь ерөөсөө л бидний энэ одоо бид нар чинь ингээ төрөөд ингээ даалгавартай төрж байгаа ямар нэгэн зорилготой төрж байгаа тэнгүүд тэрийгээ л ерөөсөө биелүүлэх. Тэр одоо замналыг л ингээд хэлж яадаг. Одоо зарим хүмүүс ингээд лаг дуучин мочин болох заяатай байдаг ч юм уу. Тэр чинь ингээд карма ахгүй. Бусыг ингээд дуу хоолойгоороо эмчлэх ч юм уу. Бусдад ингээд гоё сэтгэл санааг нь өргөх ч юм уу. Тэр чинь өөрөө тэр хүний одоо даалгавар буюу карма гэж хүлээж авна. Тэгэхээр ерөөсөө тэрийг та нар маань энэ 7 сар бол нэлээд юм одоо юм том зүйлс одоо гадна ертөнцид нэг болохгүй. Хэрнээ таны дотор өрнөхөөр бол ингэж харагдаж байна энэ 7 сар. Та тэгээд дээрээс нь та маань хувийн нэг тийм асуудалтай байгаад гэсэн бэл тэр хувийн асуудлууд нь ингээ шийдэх техник гэр бүлтэй холбоотой ч юм уу эсвэл одоо хувийн найз нөхөд байт юм уу одоо гэр бүл ч юм уу өөрийнх нь нөхөр эсвэл найз залуу охин ч юм уу эхнэр нөхөр ч юм уу.
тиймэрхүү асуудлууд байсан бол тэд нар ингээд шийдэгдэх нэ гэсэн иймэрхүү ерөнхийдөө 7 сар болох нэ. За тэгээд ерөнхийн энэ 7 сар ямар хөө болж өнгөрөх вэ гэсэн чинь Ace of Cups, The Fool, тэгээд дээрэс нь Hierophant гэсэн картууд гарч ирсэн байна. За тэгэхээр энэ хоёр Ace of Cups болон Fool карт бол ерөөсөө шинэ эхлэлийг илэрхийлж байдаг. За тэгэхээр та нар маань ерөөсөө энэ 7 сард одоо шинээр харилцаа эхлүүлэх хүмүүс бас нэлээд олон байх шиг үн. Яг гэвэл аягны нэгэн аяг гарч ирсэн учраас тэгээд дээрэс нь Fool карт нь болохоор цоо шин одоо аялалд гарах ч байт юм уу, эсвэл цоо шин өмнө хийж байгаагүй зүйлсүүдээ ингээд хийж үзэх ч байт юм уу. Тиймэрхүү аяллаар явах бас хүмүүс бол айгүй гол харагч байна угаасаа 7 сар болохоор тий. За тэгээд дээрэс нь Hierophant карт гарч ирсэн. Энэ Hierophant карт бас өмнөх уншлаган дээр гарч ирсэн байхгүй юу. Тэгээд өмнөх уншлагт бас ингээд юу татагдаад байсан бол бас тэрийг бас сонсоод үзээрэй. За тэгээд энэ Hierophant карт та нарт маань юу гэж гарч ирж байгаа юм бэ гэх юм бол би бол энийг та нарынхаа савс тэнгэрүүд юм болов уу гэж харж байна одоо. Та нарыг маань хартаад явж байгаа өвөг дээд ч юм уу тий. Тэгээд та нарт маань ингээд энэ айгүй бас юм сүнслэг карт байхгүй юу. Тийм тэгэхээр энэ яг ингээд Temple Path гэдэг энэ картны ингээд доор гараад ирэхээр та нар маань иймэрхүү одоо сүнслэг зүйлсийг сонирхоод сүнслэг байдлаа ингээд дээшлүүлэхийг хичээвэл энэ 7 сард их зүгээр байна. Тэгж дахин хэлж шүү. За тийм тэгээд энэ 7 сард бол ямар нэг юм одоо сурах ч байд юм уу тий. Тийм иймэрхүү зүйл дээр ингээд одоо бясалгах ч байд юм уу. Тийм тиймэрхүү зүйлс ингээд сонирхоорой. Тэгээд та нар өөрөө угаасаа бас ингээд цаанаасаа сонирхоод эхлэх байхаа. За тэгээд сонирхоод эхлэж явж шүү. Тэгээд за тэгээд ажил карьер дээр ямар хөө байна вэ гэсэн чинь Five of Swords, Ace of Pentacles карт гарч ирээд Magician картууд гарч ирсэн байна. За тэгэхээр энэ 7 сард бол ажил карьер нь бол жоохон 90 тойрныхоо тий ажил дээрээ ч юм уу одоо эсвэл ажил төрөлтэй холбоотой харилцаж байгаа хүмүүстэйгээ жоохон маргалдах ч юм уу тиймэрхүү үйл явдлууд ингээд болох байж магадгүй. Эсвэл ингээд ажил карьерийн ажил дээр ингээл нэг тийм таны ардуур ингээд янз бүрийн юм ярьдаг ч юм уу тий тиймэрхүү ийм бус хүмүүстэй холбоотой юм таг үйл явдлууд болж магадгүй бол харагдаж байна. Жоохон тийм карт өгөхгүй одоо таныг заллах ч юм уу тий ажил карьер дээр тий одоо юу гэдэг юм нэг юм танд амлцаад ингээд хэлсэн амдаа хүрэхгүй ингээд таныг залддаг ч юм уу тий тэрэн дээрээ жоохон ингээд анхаарал зүгээр юм шиг байна. За тэгээд дээрэс нь Ace of Pentacles буураж гарч ирж байгаа нэхэр та маань ажил карьертэй холбоотой нэг тийм одоо танд маш их хэн ч яах вэ ер нь ингээд мөнгөтэй өрхтэй юм өөр өгөөчтэй байх үз тиймэрхүү ажлын саналж байна уу эсвэл юм санаа оноогоо ингээд алдах бас ингээд эрсдлийг ингээд харуулж идэг. Тийм учраас тиймэрхүү зүйл байвал бас тэрийг ингээд бариад аваарай гэж зөвлөе. Энэ бол ингээд өөр юм шиг тийм жижигхэн ихлэл байж болно. Гэхдээ цаашаа бол нэлээд одоо юм өөр өгөөж өгөхөр ийм ажил байна шүү. Тийм тэгээд энэ дээр бас нэг шинэ ихлэл гэж гарч ирээдсэн. Тэгэхээр ийм одоо ажил карьертэй бас ингээ холбоотой байж магадгүй юм шиг байна зарим хүмүүсийн хувьд. За тэгээд дээрэс нь Magician карт гарч ирсэн. За тэгэхээр энэ ажил карьер дээр бол та маань ерөөсөө одоо нэг аюу тийм юу хүмүүс байдаг шүү дээ. Тийм авьяастай юу ч бол ингээл юу ч хийждэг. Яг тиймэрхүү хүү юм шиг байна. Та өөрөө Magician буюу шидтний үзэр нь өөрөө тэрийг илэрхийлдэг. Одоо оргуу хоосноос ингээд бүх зүйлээ ингээ бий болгох чадвартай тийм хүн байдаг байхгүй. Тийм учраас та нар маань одоо юу гэдэг шин зүйл ингээ эхлүүлээ энэ төр гэж бодож байвал тэгээд энэ дээрээс нь нэг тийм career shift ч юм уу тиймэрхүү юм хийх гээд байгаа хүмүүс бас энэ групп нэлээд байж магадгүй. Одоо career shift гэдэг нь юугаа ажлаа ингээ өөрчлөх тий цоо шин өөр салбарт ингээ ажиллах ч юм уу тиймэрхүү байдлыг ингээ илэрхийлж байдаг. Тэгээ хэрвээ тгий гэж бодож байгаа бол тэрийг ингээ хийгээд үзээрэй гэж зөвлөмөр нь. Яг гэвэл танд бол бүх нөөц болцоо бол байш үү. За тэгээд мөнх санхүүгийн хувьд ямар хөө байх вэ гэдгсэн чинь Two of Cups, King of Pentacles буураж гарч ирээ, Devil карт гарч ирсэн. За тэгэхээр энэ мөнх санхүү ажил карьер хоёр ялцч ингээ холбогдоод байна л да. Энэ дээр нэг Five of Swords гэдэг бусдад заллуулах энэ гэж яриадсэн. Тэгээд тэнгууд мөнх санхүүтэй ингээд холбогдоод явчихж байгаа байхгүй юу. Devil карт маань ерөөсөө л нөгөө нэг занг залмих ч юм уу те одоо юм шуналтай байдлаас үүдсэн тиймэрхүү асуудлуудыг хөндөж байдаг. Тийм учраас та нар маань дээрээс нь King of Pentacles буураж гарч иж байгаа хгүй. Тэгэхээр нөгөө санхүүгийн хувьд юм докторгүй болох өөрийнхөө докторыг ингээ алдах ч юм уу тэр байдлыг илэрхийлж байдаг. Тийм учраас энэ 7 сар та нар маань санхүү мөнгөн дээр нэлээд анхаарах нэ. Одоо бусдтай иймэрхүү гэрээ хэлцээр хийж байгаа бол тэрийгээ сайн нэгтлэх өөрөө чадахгүй маа гэхэд одоо тийм мэрэгжлийн баг
Тэ тэр хамт одоо хүмүүсийг ингээ хөөслөх тэ тэр юмнууд айгуу сайн ингээд юу гараа сайн дахин одоо ингээ нэг талаараа жоох ингээ заллуулах гэдэг ч юм уу тийм энерги гарч ирээд байна. За тэгээ дээрэс нь 2 of cups үзэр гарч ирэхээр энэ дээр ингээ анхаарч байгаа бол ерөнхий энэ 7 сарын одоо ажил орлого мөн санхүүгийн баланс бол юм тэнцвэртэй байна тий. Нэг амар ингээл овоож утаачлаа ихийг олоод тахгүй бас амар их задлаг гараад тахгүй тий. Ерөнхийдөө ингээ балансыг барьсан ийм 7 сар бол болох нэ мөн санхүүгээд. За тэгээд хамгийн сүүлд маань хайр дурлалын харилцаан дээр юу болох вэ гэсэн чинь Six of Wands, Death card тэгээд дээрээс Empress card гарч ирсэн. За тэгэхээр харилцаа дууссан хүмүүс бол байх шиг байна. Энэ дунд яг тэгвэл Death card гарч ирсэн. За зарим хүмүүсийн маань хувьд болохоор харилцаан цоо шин дараагийн одоо дараагийн үедээ очих гэх юм уу одоо дараагийн фазд очих гэж байгаа энэ байдлыг бас ингээд хэрхэлж болдог. За тэгэнгүүт энэ хоёр карт маань ерөнхий хоёр карт маань бол хажуудлын хоёр карт маань аюу эрэг карт байгаа учраас би хайр сэтгэлийн харилцаагаа бол энэ 7 сар та нар маань энэ 2 дахь группийнхны маань хувьд нэлээд одоо юм дажгүй сар болохоор байна уу гэж харж байна. Яагаад гэвэл romance angle дээр бас romantic feeling гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр та нар маань одоо юм хостой ч юм уу эсвэл ингэ таалагдж байгаа харьцаж байгаа ч юм уу эсвэл найз охин залуутай ямар ч байлаа гэсэн тэр хүмүүстэйгээ бол ингээд маш ингээд цагийг юм сайхан өнгөрүүлэх нэ романтик тийм цаг хугацаа ингээ өнгөрүүлж байгаа харагдаж байна. Тэгээ дээрэс нь харилцаагаа ингээ аль биесний болгох, хийдэл болгох энэ байдлыг бас ингээ Six of Wands үзэр маань илэрхийлж байдаг. Тэгээ дээрэс нь Empress card маань ерөөсөө хайрлах тэгээ бусдыг хайрлах мэдрэмжийг ингээ илэрхийлж байдаг. Тэгээ дээрэс нь зарим хүмүүсийн маань хувьд жирэмсэн болохыг бас ингээ илэрхийлж байдаг. Empress card маань өөрөө хатан хааны үзэр тэгээд ерөнхийдөө бол хайр сэтгэлийн харилцаа бол маш гоё байх нэ гэж бол би харж байна. Тэгээд Death card-н дээр болохоор өмнө нь ингээд энэ 6 сар март ч юм уу ерөн өнгөрсөн хугацаанд жоохон хайр сэтгэл дээрээ жоохон одгүй ч юм уу жоохон хэцүү байгаад исэн бол тэр болгоно нь одоо ингээд үгүй болоод дуусгар болоод таны маань ерөнхийдөө ад жаргалтай үе бол хайр дурлал дээр ирж байна гэж ойлгоход болно. За тэгээд дээрэс нь worth waiting for гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр болохоор divine timing is at work in your love life гэдэг байгаа. Тэгэхээр зарим хүмүүсийн маань хувьд болохоор хайртай хүнтэй гэхдээ яг одоо хамт байхгүй байгаа ч юм уу хол байгаа эсвэл ямар нэгэн учир шалтгаанаас болоод хамтдаа байж чадахгүй байгаа. Тэгээд ингээ хүлээгээд байгаа ч юм уу тийм байдал байж магадгүй. Тэгээд энэ Death card маань өөрөө ингээ бас бүр ингээд гитүүдж байгаа бас энэ байдлыг илэрхийлдэг байхгүй. Тийм учраас зарим хүмүүсийн маань хувьд болохоор тэр одоо хүлээж байгаа хүний ингээ хүлээвэл үнцэнтэй хүн ч үү тэгээд тодорхой цаг хугацааны дараа бол та хоёр маань бол ингээд буцаад ингээд нийлэх болно бүх зүйл ингээд яг юм зөв цагтаа зөв газараа ингээд та хоёр маань бол очих болно гэсэн ийм мессеж бол бас гарч ирсэн байна. За тэгээд хэдүүлээ self care үзрөөсөө 2 дугаар группийнхан да тий. За тийм Macon Author гэдэг заахгүй. Тэгэхээр яалтчгүй энэ групптэй 2 дугаар группийнхны маань дунд энэ 7 сар бол ерөөсөө сүнслэг сар чинь гэж баг ингээ ойлгож болох юм байна. Түрүүн дээдсэн шүү дээ. Өвөг дээдсүүд чинь тантай холбогдох гээд байна. Тэгээ та жоох ингээ бясалгал хийж өгөх хэрэгтэй байна. Тэгээ тэднээс ингээ юм гуух ч юм уу, уул усаа дахиах ч юм уу, тиймэрхүү үйл хийх хэрэгтэй байна гэдэг хэлсэн. Тэнгүүд энэ ингээд ерөөсөө одоо нэг зуул мул барьдаг шүү дээ монголчууд. Эсвэл нөгөө сөө өргөдөг ч юм уу. Ерөөсөө л ингээд сүнслэг тиймэрхүү одоо таны 90 тойрон та юу гэж чадгаар байна. Тэрийг ингээд хийгээрээ тэ өг дээдсүүдтэй ингээд гоё ингээд зураг мураг ингээд тавьж байгаад ингээд залбираад тэ би одоо ингэмээрээ тиймээрээ ингээд би одоо ингээд хаашаа явах уу ирэх үү ч гэдэг юм уу тэ ерөөсөө тэр нөө юу одоо ингээд мэдмээр байгаа тэр болгоныгаа ингээд асууж ингээд гуугаарэ гэсэн ийм карт гарч ирсэн байна. За тэгээд тэрээс nourish your temple ямар сайн юм бэ те temple pad тэгээд дээрээс nourish your temple гэдэг таахгүй. Тэгэхээр ерөөсөө өөрийнхөө энэ нэг энэ би байгаа байхгүй юу? Энийгээ бие хайрлаа. Та одоо ингэж аюу нэг ажилдаг те workaholic хүн гэдэг хэлсэн шүү дээ. Тийм учраас өөрийнхөө ингэж бие махбодыг өөрийнхөө ариун сүм гэж бодоод өөрийгөө хайрлах хэрэгтэй байна. Ингээд зүрх мөрхтэй тэгээд ийм гоё нүдэн анад гоё ингээ өөрийгөө амраа. Энэ гэрлэн бүрхүүл аавра байгаад энэ аавра мааврагаа гоё ингээ цэвэрлээ. Өөрийгөө гоё хайрлаа, гоё хоолгон сэдээ. Өөрийгөө хайрлаад энэ гоё ингээд чи ингээд хүн бол ингээ байгалийн амтаан байгаль те ийм гоё бахан ногоо могоо ийм одоо үс хүмүүс ингээд гараад ирсэн. Тийм болохоор
ургамал ногоонд ингээд нар хэрэгтэй, ус хэрэгтэй, тэг шинэ дэжил хэрэгтэй байдгийн адилч гэсэндээ чамд ч гэсэндээ байгаль устэй нар юу гэдэг тэр болгоо ингээд хэрэгтэй. Тийм болохоор өөртөө анхаараа гэдэг юм. За тэгээд tea leaf карта татдаг. Лифэд тэ. Групп. Талаас сар ямар байх вэ? Ямар хөл явдлаар тохиолдох байна. Ой. Арцгай арслан хонь юмшин амтнууд гарч ирсэн. За мөн. Тэгээд дээрэс нь харах сарсан баахаа юм ба хамтан гараад ирэх үе заа гинэ. Ямарсан юм. За хэдүүлээ харнаа. За зааны хүзэр гарч ирсэн. За заан харахаар л надад ерөөсөө сүнслэг байдал бодогдоод байхгүй. Тэгээд энэ сүнслэг одоо замналчин бол маш юм уртай аялалчтэй тий. За сүнслэгч байж болно тий. Дэвчсэн та маань энэ 7 сард маш юм уртай аялалд гарах болно. Тэгээ энэ ингээд physically бол mentally одоо тий одоо бие махбодын ч юм уу эсвэл одоо юм сүнслэг оюун санааны юм аялал байж болно. Тэгээд энэ аяллаа төгсгөлд бол та одоо ингээд маш ухаалаг нэгэн болсон байх болно гэдэг чинь. Тэгээд амар алан баахан юмуд гараад ирсэн. Амьтад гараад ирсэн. Тэгээд эргэн тойрон найз нөхөд хүрээлэл дунд те эсвэл ажлын газар энэ ажлын газар гэж магадгүй ажлын газар тэр жоохон ардуур яриад байгаа иймэрхүү хүмүүс байгаад гэсэн тийм харахнууд энэ зүгээр харах биш бүр ингээ харахнууд байгаа байхгүй олон хүмүүс байна. Тэгэд энэ бас ингээд enemies гэж байгаа байхгүй олон тоон дээр. Тэгээд танд ийм танд дургу таны ийм одоо эргэн тойрон те танд дургу иймэрхүү хүмүүс олон байна. Тийм болохоор эднээс ингээ зайгаа бараа гэдэг чинь тэгэд энэ ингээд хүмүүс ингээ таны ингээ залах гээд байгаа байхгүй юу? Мөнгө төгрөмөргүй чи ингээл юу байгаа л тий. За тэгээд дээрэс нь таны эргэн тойронд нэг юм зөрүүд юм маш юм агрессив хүн байна. Тэгэд энэ хүний өөдөөс ингээд зогсоо. Та ч гэсэн өөрөө ингээд сүр хүчтэй. Тэгээ энэ бол юм хонь бол та бол юм арслан. Тийм болохоор өөрийнхөө энэ хүчийг ингээд харуулаа энэ хүн. Time to act гэдэг. Тэгээд таны амьдралд ингээд өөрчлөлтүүд ирж байна. Энэ өөрчлөлтүүдийг одоо юу гэдэг юм ингээд одоо ингээд ерөөсөө юм мэддэхгүй яахан мэддэхгүй юм жоохон бүрэг ч юм шиг тийм хөө байгаад байгаа юм шиг байна. Тийм учраас одоогийн нөхцөл байдалд бол ерөөсөө үйл хөдлөл ч юм уу хийх гээд хэрэггүй зүгээр нэг ажил хийгээд гэсэн шүү дээ. Тийм учраас юмс ингээд өөрчлөгдөд байгаа учраас та зүгээр IC-г дагаад ингээд явж удахгүй бүх зүйл ингээд тодорхой болно. Сайн ажиллаад байж хин юм бэ хин энийг явуулах хэрэгтэй юм бэ яах хэрэгтэй юм бэ хийх хэрэгтэй юм бэ гэдэг тэр болгон дээр ингээд ажиллаа гэдэг чинь. За тэгээд ерөөхдөө 7 сарын маань уншлах 2 дугаар группийн хүмүүсийн маань 7 сарын уншлага дууслаа. За хэдүүлээ одоо астро шоу хийж үзээд тэгээд ерөнхийдөө уншлагаа дуусгая да. За Mercury бод гараг гарч ирсэн байна. За бод гараг бол харилцаа холбоо бусдад харилцаа, мэдээлэл солилцоо, суралцах ч юм уу тэр байдлыг бол ингээ илэрхийлж яадаг. За тэгээд дээрэс нь жинлүүрийн ард гарч ирсэн байна. Тэгээд дээрэс нь 2 дугаар гэрэг гарч ирсэн. За тэгэхээр мөнгө төгрөг энэ 7 сард бол таны гол фокус байх бололтой. Тэгээд бусадтай юм мөнгө төгрөгтэй холбоотой, адил хэрэгтэй холбоотой юм яриа маш их өрнөхний мөнгө төгрөгтэй холбоотой тий. Тэгээд түрүүнээс мөнгө төгрөгөн дээр жоохон анхаар махаар гэсэн хөлрөд гарч ирээд байсан. Тийм болохоор яалчгүй 7 сард бол мөнгө төгрөгөө аяусаа юу гараа. Та юу гэдэг л энэ буруу явах чинь хар чандараа тий. Тэрэн дээр нэлээд анхаараарай. Бид одоо нэг таньж мэдгүй нэгтгээд ч юм уу те тэгэрээ сайн лавлаж
одоо асуугаарай, тий баталгаажуулаарай гэж хэлээ. За өөр ямар загасны орд, жинлүүрийн орд, дахиад жинлүүрийн орд, загасны орд, бүхрийн орд, загасны орд, жинлүүрийн ордныхан маань энэ группийг сонгосон байх боломжтой. Эсвэл энэ 7 сард энэ групп энэ ордны хүмүүс та нарын маань амьдралд одоо юм үүрэг гэрэлтэй байх болно гэсэн үг шүү. За тэгээд ерөнхийдөө ингээд 2 дугаар группийнхны маань уншлага туслаа. Баярлалаа, баяртай. Хэвлээ дараагийн бичлэг. За 3 дугаар группийг сонгосон хүмүүс маань уншлагатай тавтамаар л та нар маань энэ улбар шар өнгийн чулууг сонгосон байгаа. За 3 дугаар группийг сонгосон хүмүүсийн маань энэ 7 сар ямар хөө байхаар бэ? Ямар хөө төлөвтэй сар өнгөрөхөөр байна. 7 сард ямар болохоор байна? За 3 дугаар группийг сонгосон хүмүүс юм аа. 7 сар ерөнхийдөө ямар сар вэ? Мөнгө санхүү ямар байх? Мөнгө санхүү. Айгүй их сэлэмний өдрүүд гарч ирж байна. Энэ 7 сард бол та нар маань ерөөсөө шийдэл явчих юм шиг байна. Хайр сэтгэлийн ярилцаа ямар байх вэ? Хайр сэтгэлийн ярилцаа. Ордор группийг сонгосон юм байна. Хайр сэтгэлийн ярилцаа. 7 сард ямар байх вэ?
карт бас нэгдүгээр групп дээр гарч байгаа шүү дээ. За. За нэгдүгээр группийн маань онцлогтой харцгаая. За та нар маань Kunzit гэсэн чулууг сонгосон байна. За энэ болохоор Open Up Your Love Channel гинэ. За тэгэхээр энэ группийн маань хүмүүс болохоор энэ 7 сар илүү одоо зүрх төвтэй, хайр сэтгэл төвтэй ийм группийн хүмүүс байх нэ. За тий өмнөх 2 групп бол ерөөсөө хайр сэтгэл бол одоо нэг амар тийм юу бол өрнөлттэй бол байгаагүй. За тэгээд энэ чулуу болохоор anyone with a heavy heart about something collectors of good vibrations гэдэг чинь. Тэгэхээр ийм жоохон хүнд зүрх сэтгэл нь жоохон хүнд байгаад байгаа. Зүрх сэтгэлийн асуудалтай байгаа хүмүүс маань бол энэ одоо чулууг бол өөртөө авбал их зүгээр гэдэг бохны. Тэгэх юм бол ингээд тань ингээд одоо биед чинь те сэтгэлд чинь юм одоо зөв юм эрэг те ийм вибрацийг бол тань ингэж дамжуулах нэ. За энэ одоо чулууг бол зүрхэндээ тавиад ийм зүрхийг эмчилдэг, ийм зүрхэн чакраг эмчилдэг ийм чулуу байх нэ. За тэгээд энэ чулуу болохоор хин хэрэгтэй юм бэ гэдгсэн чинь хин нэгнээс одоо ингээд салсан эсвэл хин нэгэн хайртай хүндээ маш их одоо ингээд гомдсон ч юм уу одоо ингээд сэтгэлээр унсан ч юм уу те сэтгэл урам хугарсан ч юм уу эсвэл ингээд өөрөө өөрийгөө бас ингээд хайрлахгүй ингээд үзээд байдаг хүмүүс байдаг ч тиймэрхүү хүмүүс ч юм уу. За тэгээд дээрэс нь тиймэрхүү ерөнхийдөө ингээд жоохон сэтгэлийн хувьд юм хэцүү хүнд байгаа, сэтгэлийн шарахтай байгаа хүмүүст бол энэ чулуу маань зориулагдсан байх нэ. За тэгээд энэ хүмүүс бол ингээд хинт ч ингээд хэрэггүй юм шиг ингээд санагдаад ах юм бол тийм биш ээ. Чи үл ингээд бид нарт ингээд хамаатай, бити нэг ингээд мартаарай. Хэрвээ марцсан бол зүгээр л одоо ингээд пауз аваад тий ингээд зогсоод энэ Kunzit гэдэг ингээд чулууга бариад аваарай. Тэгээд өөрөө өөрийнхөө зүрхэн чакраг ингээд дэмжлээд буцаад ингээд гоё зүрхээ ингээд нээгээрээ. Энэ хүмүүсийн маань дунд 3 дахь группийнхан маань сэтгэл зүрхээ ингээд хаацсан ч юм уу те. Тим хүмүүс маань байх шиг байна. За тэгээд энергийн картууд дээр Patience, the Magician and the Mirror гэсэн хоёр карт маань те. Энэ карт маань бол бүр харж ирсэн байна. За тэгэхээр энэ 7 сард маань бол та нар маань жоох юм хүлээлт байна уу эсвэл юу гэсэн жоох юм төвчээр гаргах ч юм уу тий. Тэгээд энэ нөө surrender to the divine гэсэн байгаа хгүй. Тэгэхээр энэ л ерөөсөө одоогийн нөхцөл байдалд бол ингээд юмс ч юм уу тий эсвэл таны одоо ингээд санаа зовж байгаа зүйлсийг таны мэдлийн асуудал биш вэ ерөөсөө одоо танаас шалтгааллахгүй зүйл гэсэн байгаа хгүй. Энд одоо бус хүмүүстэй холбоотой байна уу танаас шалтгааллахгүй. Тийм учраас энийг та ерөөсөө л зөнд нь орхих хэрэгтэй. Уусаал та ингээд санаа зовоо шаналаад ингээд яаж ч ингэж чадахгүй юм чинь. Тийм учраас жоох ингээд төвчээд бүх зүйл ингээд за болох юм ингээд болдгоор болох байлгүй дээ гэд ингээд юмсыг ингээд зөнд нь орхих хэрэгтэй байна. Бүх зүйлээ ингээд тэнгэрс бурхандаа ингээд даатгаа гэсэн мэт. За тэгээд дээрэс нь та маань яг одоо ингээд өөрийнхөө энэ ид чидтэй те энэ өөрийнхөө ингээ хүчийг жоох ингээ алдсан байгаа юм шиг харагдаж байна. Яг тэгвэл Magician карт маань буруу харж ирсэн байхгүй юу? Тийм учраас буцаад өөрийнхөө энэ хүч чадлаа олж авнаа. Энэ 7 сард за энэ дээр ингээд анхаарах хэрэгтэй байна. Яалтчгүй нөгөө нэг зүрхээ ингээ хаагдсан тий. Тэгээд иймэрхүү зүйлсүүд ингээ болцсон байгаа учраас та маань бол зүрхээ жоохон хаагаад өөртөө жоохон итгэхгүй болсон ч юм уу тий. Тийм байдал бол ингээ харагдаад байна. За тэгээд сахиу тэнгэрүүд нь бол одоо бити ингээд юмд ингээ нэг санаа зовоо юу ч ингээ тодорхой болчоогүй байна. Nothing is yet set in stone гэдэг заахгүй. Тэгэхээр энэ одоо харилцаач байна уу, ажиллаж байна уу, ямар нэгэн асуудалч байна уу, энэ болгон чи ингээ одоо дуусчаагүй. Тийм учраас одоогийн нөхцөл байдал ингээд маневр хийгээд тэ ингээд явах боломжтой байна. Тийм учраас бити одоо ингээд юу агаарэ нэг хамраа юм шаналаарай тэ юмс ингээд шууд ингээд дуусчаагүй ингээд байна шүү гэдэг чинь. За тэгээд дээрэс нь аягүй сонирхолтой юм truth to be told гэсэн юм карт гарч ирсэн байхгүй. Тэгэхээр та нарт маань энэ 7 сар та нар маань юм үннийг мэдэж олж мэдэх нэ. Одоо ингээд яагаад юм болцсон бол яатсан бол гэл ингээд амар шаналал тэгээд дэсэн асуудлыг ингээд үнэн мөднийг ингээд олох нэ. Тэгээд дээрээс нь tarot картнууд дээр ч гэсэндээ маш олон юм сэлмний картууд гарч ирсэн байхгүй. Сэлэм. Тэгэхээр ерөөсөө энэ сэлэм маань л үнэн мөн тий ингээ үнэн гашуун байдаг ч гэсэндээ сэлэм ингээл зоохот ингээл амар хэцүү штэй тий. Тэгтэл ингээд сэлмээр хүн ингээ юмыг шийддэг тий. Тийм учраас та нар маань бол тэр үннийг сонсох нэ.
За тэгээд дээрэс нь sign гэсэн карт гарч ирсэн байна. Тэгээд if you are looking for a sign here it гэдэг таахгүй. Тэгэхээр цахиус тэнгэрүүд нь ингээд танд энэ одоо уншлагаар дамжуулаад бол чи хэрвээ ингээд бид нараас ямар нэгэн одоо тэг тохио занаа ингээд хүлээгээд исэн бол эн чинь мөн бид нар ингээд чамд ингээд хэлж байна. Одоо бол ингээд чи төвчөртэй байх хэрэгтэй. Бид нарт ингээд итгэх хэрэгтэй. Энэ цаг хугацаа чинь байна. Тэгээ өөрийнхөө одоо хүчийг буцааж олж аваа гэж хэлж байна. Тэгээ удахгүй ингээд бүх зүйл ингээд ил болох болно. Одоо энэ ингээд доор нь ингээд маск байгаа байхгүй. Тэгээд одоо бол ингээд та нар маань ингээд нэг хүнд ингээд хууртаад байгаа ч юм уу. Тэг эсвэл ингээд ийм үннийг ингээд харж чадахгүй байгаа гэдэг. Тэнгүүд энэ 7 сард бол тэр үнэн бол та нарын маань урд ингээд дэлгэгдэх нэ. За ерөнхий энерги нэмэрхүү байна. За одоо хэдүүлээ энэ 7 сарын ерөнхийдөө ямар хуу сар болж өнгөрөх вэ гэдгсэн чинь Devil card, Queen of Swords, Ace of Pentacles үзэр гарч ирсэн. За Ace of Pentacles үзэр бол шинэ ажил мэргэжил эхлэл байдیں۔ Юу гэдэг тиймэрхүү зүйлийг бол ингээд илэрхийлж байдаг. Одоо ямар нэгэн байдлаар юм шинэ эхлэлийг илэрхийлж байдаг. За тэгэхээр бол юм шинэ зүйлүүд эхлүүлэх нэ. Энэ ихэвчлэн одоо ажил карьер мөнгө санхүүтэй холбоотой юм үйл явдал байх. За тэгээд дээрэс нь Queen of Swords зэрэг гэхээр та маань ерөөсөө харилцаануудаа ингээд энэ 7 сар та маань ингээд жоохон юм хүйтэн хүндий хандлага гаргах гэдэг. Яагаад гэвэл энэ нэг зүрхэн чакра ингээд гэмтсэн байгаа байхгүй. Тийм учраас та нарын маань гол карт ч гэсэн ингээд зүрхээ ингээд буцаад нээ те гой ингээд халуун дулаан энерги өөрөөсөө гой ингээд ялгаруулаа. Тэгэхгүй болохоор ингээд яваад ах юм бол та маань маш юм жоохон хитрхи юм логикоор те хүмүүс нэгээ жоохон хатуу хтүү хэлгээд байдаг ч юм уу эсвэл ингээд жоохон зүрх нь хаалттай юм хөндөй хүүтэн хандлагаар хандах гад байна. Тэгэл ерөөсөө ингээд зөвхөн ингээд толгоогоороо гээл те ерөөсөө зүрхээ сонсохгүй зөвхөн толгоогоороо байх гад байна. За тэгээ дээрээс нь Devil card гарч ирсэн байна. За тэгээ энэ Devil card ямар учиртай Devil card вэ гэд ингээд бодоод үзэнгүүт Devil card бол ерөөсөө illusion гэдэг чинь юм худал хуурмгийг илэрхийлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол нөгөө нэг энэ карттай холбогдож байгаа болов уу гэж би харж байна. Тэгээ таныг одоо нэг хүн ингээд хуураад ч юм уу те эсвэл ингээд таныг жоохон ингээд өөрийнхөө арга зайланд оруулахгаал тэгэл одоо юу гэдэг нэг ирээл нэг яваал гэдэг нэг одоо нэг тиймэрхүү хайр сэтгэлийн харилцаач байна уу одоо ийм ажил карьер харилцаач байна уу ерөөсөө нэг юм тодорхойгүй тэгэл нэг амар гой юм яриад байдаг. Тэг ийм хүн байх шиг байна. Тэгээ та энэ хүний бол үнэн нүүр царайг бол энэ 7 сартаа олж харах нэ. Та бол ерөнхийдөө өнөөдөр хүртэл ингээл хуурдаг дад ч юм уу тэгэл яваад байсан юм шиг байна. Би бол энийг ингэж л харж байна. За тэгээд ажил карьер дээр ямар хөө байх вэ гэдгсэн чинь Six of Swords, Chariot card, Three of Cups зэрэг бол гарч ирсэн байна. За тэгэхээр бол ажил карьер маш урагштай явж байна. Та маань ерөөсөө хий гэсэн юм а хийгээл зорилгоо тавиал зорилгынхаа араас явал тэгээд өөрийнхөө одоо ажил карьерийн хамт олонтойгоо ч гэсэндээ маш одоо эв найртай цагийг хамтдаа сайхан өнгөрүүлээл те ажил карьераа гоё ингээм хамтдаа авч яваал. Тэгээд дээрээс нь Six of Swords зэрэг гарч ирж байна. Тэгэхээр өнгөрсөнд одоо юу болохгүй байсан, бүтгүй байсан тэр бүх юмнуудаа ардаа үлдээгээд ингээ урагшаага хараад маш хүчтэй ингээ дайрж байгаа юм энерги бол харагдаж байна. Ажил карьер дээр бол нэлээд дажгүй байна гэж хэлэхэд бол болохоор байна. За тэгээд мөнгө санхүү дээр ямар хөө байна вэ гэсэн чинь Ace of Swords, Nine of Pentacles, King of Swords зэрэг гарч ирсэн. За мөнгө санхүү дээр бас нэг одоо яриад хамгаалгаа. Nine of Pentacles үзэр бол ерөөсөө л одоо өөрийнхөө хүслийг биелүүлж байгаа. Тэгээ өөрийнхөө юу хүсэж ин тэр болгоныгоо ингээ авах чадвартай юм санхүүгийн хэрэгчлэлд хүрсэн ийм хүн байдгаа. Одоо аялыг гэвэл аялах мөнгөтэй ч юм уу те юу ч хийх гэсэн те ямар ч юм татлаадлаагүй юм байгаа байдлыг илэрхийлж байдаг. Тэгээ дээрээс нь та маань өөрөө ч гэсэн ийм оюун санааны хувьд маш юм ухаалаг ийм хүн юм шиг байна. Илүү одоо ийм агаар элементтэй хамгаалсан ийм хүн байдаг ч юм уу. Агарын ордны хүмүүс их байгаа болов уу гэж би бас харж байна. За тэгээд мөнгө санхүү дээр бас нэг асуудал алхаа. За тэгээд хайр сэтгэлийн харилцаан дээр юу болоод байна вэ гэсэн чинь Two of Pentacles, Temperance card, Six of Wands зэрэг гарч ирсэн. За тэгэхээр хайр сэтгэлийн харилцаан дээр бас ийм past life relationship engagement гэсэн карт гарч ирсэн байхгүй. За тэгэхээр энэ группийн маань хүмүүсийн дунд ийм гэрэлсэн, сүү тавьсан, харилцаагаа албаасны болгосон хүмүүс л аягүй харагдаж байна. Тэгээд дээрэс нь энэ хүн чинь бол ингээд тантай ингээд зүгээр л нэг одоо уулзж байгаа флирт хийгээл те тэгж байгаа юм хүн бол биш. Энэ бол ийм soulmate байна уу? Одоо ийм заяаны хан те юу гэж нэрлэх үү? Тийм хүн бол байна. Өндөр түвшний soulmate ч юм уу те тиймэрхүү хүн байна. Тэгээд энэ хүнтэйгээ харилцаа бол маш ийм амжилттай байх нэ. Тэгээд ийм жоохон ийм тайван те тэгээд дээрэс нь ерөнхий ингээд харилцаандаа нэлээд ийм одоо аз жаргалтай
Тийм байгаад харагдаж байна. Тэгээд хин хэнийг айгүй ойлгоод тий харилцаа маш юм найртай. Тэгээд гол нь болохоор жоохон энэ нөө ажил карьердаа хитрхи ингээ фокуслаад байх гэдэг байгаа юм хандлага ингээ харагдаад байна. Тийм болохоор тэрэн дээрээ жоохон ингээ анхаараарэ. Тийм жоохон ингээ одоо ингээл ажил карьер хайр сэтгэл ингээл зэрэг авч явах гал тий. Тэгээд байж магадгүй. Тийм болохоор тэрэн дээр ингээ анхаараарэ гэж л харагдаж байна. За тэгээд ганц би хүмүүсийн маань хувьд болохоор ийм одоо удаан хугацааны харилцаа тогтоох ч юм уу тийм хүнтэйг ингээ уулзрах ч юм уу тий. Тэр хүнтэйгээ онлайнаар уулзарч олно яагаад гэвэл 6 of 1 2 3 гаргаар би тэгж бодогдоод байдیں۔ За тэгээд ерөнхий энерги бол нэг иймэрхүү байна. Тэгээд та нар маань энэ 7 сард бол өөрийнхөө тий мэдэж чадахгүй байсан үнэтэй үл ингээ нүр тулах нь. Тэгээд энэ 7 сар бол нэлээд жоохон юм төвчих хэрэгтэй. Тэгээд юм за ингээ болдгороо болдог те гэлтэй ерөнхийдөө тийм өнгө айстай. Тэгээд дээрэс нь гол нь өөрийнхөө зүрхэн дээр нэлээд ажиллаарай. За зүрхэн дээрээ тийм нэлээд экселэмний үзрэг гараад ерөөсөл нэлээд амар чанга байгаа харагдаад байна. За тэгээд хэдүүлээ сэлгэр учраас та нартаа зэрэг тий 1-р группийн маань үгүй 3-р группийн маань энэ 7 сард яавал зүгээр вэ? За clean your space гэдэг чинь. За тэгэхээр энэ бол чөд утгаараа одоо гэр орноо цэвэрлэх байж болно тий. За нөгөөтэйгөр бас энэ өөрийнхөө одоо хортой зуршил байд юм уу, хорт зуршил юу байдیں۔ Тиймэрхүү одоо хэрэггүй бодол юу мэдрэмж юу байдیں۔ Тэр юмнуудаас ингээ салаа. Тийм өөрийнхөө ингээ гоё ингээ дэмчилнэ, цэвэрлэнэ гэсэн байна. За тэгээд дээрэс нь байгальд гараа. За байгальд гар гэсэн одоо мессеж бол баг 3 одоо групп дээр гурван нэр нь гарч ирж байна. Ялцчгүй 7 сар одоо зөний үйлрэл болж байгаа учраас тий байгаль ихтэй хийдэ гарах ч л өөрөө тэр чигээр одоо эмчилгээ болж байгаа учраас гоё ингээ байгальд гараарэ. Өөрийгөө гоё ингээ амраагаарэ. Гоё ингээ байгалыг мэдрээрэ гэсэн ийм одоо зөвлөгөө картууд гарч ирлээ. За тэгээд хэдүүлээ уншлагын төгсгөлд юу гэдэг телефэд өнөөдөр уншилах жоохон урт орчуу. Та нар урт уншлагт дуртай юу эсвэл чи жоохон урт уншлагт жоохон дургүй юм аа. За 3-р группийн 7 сард хөл явдал. Opportunity, windfall, stepping into a new experience, dark man, protection. За энэ 7 сард ийм нэг бор царайтай эрэгтэй хүнтэй үл ойлголцож магадгүй нэ. За тэгээ дээрэс нь аялалд явах ч юм уу те очиж үзээгүй газраараа аялах ч юм уу. За ийм нэг шинэ туршлага хуримтлуулах нэ 7 сард. За өөр тань ийм нэг боломж гарч ирэх нэ амьдралд ч одоо ийм одоо ESO Pentacle үзэр гарч ирээдсэн те. Тэгээ энэ боломж бол ингээд танд үр өгөөч өгөх ийм боломж байна. Тэгээ одоогийн нөхцөл байдалд бол ингээд та маань яг ингээ юу ч ингээ тодорхой биш байгаад байгаа юм байна л да. Энэ дэр бас тэгж гарч ирсэн. Тэр нэг юу ч тодорхой биш болтойг байна гэд. Тэнгүүд одоогийн нөхцөл байдалд бол ингээд план хийхдээ төлөвлөгөө гаргах шаардлагатай байна. Ирээдүгөө жоохон төлөвлөх хэрэгтэй байна гэдэг чинь. За тэгээд таныг бол ингээд үнэнч найз нөхдөд юм байна. Тэгээд ийм нэг одоо үнэнч найз ч юм бол ингээд таныг маш сайхан ингээ хамгаалаад авчдаг шүү гэдэг чинь. За 7 сар маань 3-р группийн маань хувьд иймэрхүү сар байх нэ. За хэдүүлээ одоо Астроша хаяад тэгээд уншлахад дуусгана. Өнөөдөр уншлага үнэхээр урт боллоо. За санчир гараг энэ болохоор 9-р гэр. Тийм 9-р гэр. За жинлүүрийн ард гарч ирсэн байна. За тэгэхээр за санчир гарч ирнэ гэдэг нь болохоор ингэж энэ яна санчир биш байна. Sorry. Энэ юу пархас бад гараг шүү. За пархас бад гарч ирсэн байна. За пархас бад гараг 9-р гэр дээр гээ. За тэгэхээр 9-р гэр чи өөрөө пархас бадын гэр ахгүй. Тэгэхээр энэ 7 сар бол та нар маань одоо маш юм мөнгөлөг тий
айгүй их одоо үр өгөөчтэй ийм сар байх нэ мөнгө төгрөгийн хувьд айгүй их аль омогтой ч юм уу тий өөрийнхөө харах өнцгийг тэлсэн юм үзэж тайлсан нүд тайлсан маш их хүмүүс юм аяллаар явах тий гадаад орныг зорих ч юм уу тий тийм хүмүүс байгаа бол харагдаж байна. Тий тэгээд юун дээр тарот картын дээр ч гэсэн айгүй гоё карт утгаар шийдсэн тий. За тэгээд дээрэс нь жинлүүрийн орныхон маань энэ групп байх шиг байна. За тэгээд дээрэс нь бэлгэний орд. За тэгээд хилэнцэн орныхоо маань энэ группыг сонгосон байна. За хэрвээ энэ ордууд нь биш бол энэ ордны хүмүүс энэ 7 сар та нарын маань амьдралд одоо үүрэг ролтой тий юм нөлөө болох үз байна гэж ойлгох юм шүү. За тэгээд ерөнхийдөө ингээ онцлог маань дуслаа. Хэдүүлээ дараагийн бичлэгээрээ уулзцаая. Баярлалаа. Баяртай.